Same tana ta funde in a dream in the hurgi. 1, 2, 3, let's switch this up. Тэгэхээр бичлэг хийгээгүй амар удсан байна. Өнөөдрийнхөө бичлэгээр болохоор шинэ жилийн бэлгээ ээж аны хоёртаа авч өгж байгаа бичлэгээ хийсэн байгаа. Тэгээд та нар өөрөө гэр бүлийнхэндээ бэлгээ авч амжаагүй байгаа бол энэ бичлэгийг үзээд санаа аваарай. Тэгээд одоо тавих байгаа бичлэгийнхаа эхний хэсэгт нь Get Ready With Me буюу нүрээ бодож байгаа бичлэг хийсэн байгаа. За тэгэхээр бичлэгээ үздэг. Гарахын өмнө үсээ аваад тэгээд арьс арчилгаагаа хийцэн байгаа. Тэгээ одоо тэгээд нүрээ бутахаа өмнө нарны цасаа түрхэх байгаа. Хамгийн түрүүнд нарны цас бол ер нь бол өдөр болгон түрхэж явах хэвээр наргуучсэн, нартуучсэн, оройчсэн, шүнжсэн, өдөрчсэн ер нь дандаа түрхэж явах хэвээр. Тэгээд энэ болохоор Skin Aqua-гийн гелэн нарны цасаагаа нүүрэн дээр нь түрхээр ингээд нүүрэн шууд улаачдаг хүмүүс байдаг. Бисээ тасаа ингээд тараасан дээр шууд энэ хэсэр ингээд уулаа амтчихсан. Энэ хэсэр зүгээр байгаа. За ингээд нүүрэн дээр нарны тасаа түрхчихэж байгаа. Тэгэхээр ер нь бол арчин мэлэн болсон гэсэн үг. Тэгээд нарны тасаа ер нь бол аль болох бүрэн гүйцэл татаасныхаа дараа араас нь юм түрхэх нь зүгээр байдаг. Тийм болохоор би одоохондоо нүрээ алгасаад одоо сормуусаа бутгах гэж байна. Миний өөрийн сормуус амар ингэж ургадаг байхгүй юу? Тэгшин эсвэл ингэж нэг бол доошоо ингэж ургадаг байхгүй юу? Тийм болохоор бутсан ч дэрвэлхийг бол ер нь бол бутсан гэдэг нь үздэггүй. Тийм болохоор дэрвэлэх гэж бутгатаа би энэ сормуусны бүдгийг ашиглаж байгаа. Хамгийн сонирхолтой нь болохоор багс нь ингэж өөрчлөгддөг. Ингээд нэг бол урт болоод нэг бол ийм өргөн бүтэн болж болдог. Монгол урт нь болохоор урцдаг, өргөнөө нөтгөрүүлдэг тийм үйлчлэгтэй юм байлээ. Одоо би энэ үдэ бодчаад эргээд харуулъя. За, нөгөө үдэ бодсон. Би ер нь бол хичээл мчээлдээ явахдаа бол ингээд сагны сормосны будгаар буудаад тэгээд ер нь бол тэгээд болчдөг. Өнөөдөр болохоор гадуур явах гэж болохоор жоохон нэмж бодъё гэж бодлоо. Хөнгөн крем түрхэж гээ. Энэ крем нь болохоор BB крем байгаа. BB крем нь энгийн кремнээс хамаагүй хөнгөн гэдгээрээ ялгаатай байдаг. 12 цагийн тогтцтой, тослог тэнцвэржүүлдэг, давхар чийгшүүлдэг, нарны хамгаалалттай, дөөд аралт ихтэй. Тэгээд энэ кремийг хамгийн гоё нь 13-аас дээш насны бүх хүмүүс хэрэглэх боломжтой. Тэгээд яг миний үеийн дөнгөж нүрэ бодож эхэлж байгаа охтуудад ер нь бол хөнгөн гоё тохирно гэсэн. Одоо араас нь болонгууд шингэн өөд аргач буюу консилер хэрэглэж чинь. Консилер нь болонгууд кремнээс арай илүү өөд аргалттай байдаг. Энэ консилероор батганы сорив, сүвх, улайлт, хөхрөлт гэх мэт юмудаа дарж болдог. Хатар өнгөлөгч байгаа. Тэгээд ийм стик хэлбэртэй болохоор хэрэглэхэд бүр амархан. Авчрахад асуухан жижигхэн хөөрхөн нэг тийм юм. Би жижигхэн биш. Жижигхэн. Тийш. Тэгээд энүүгээр ганцхан хатраа гэлтгүй уруулаад гэсэн бодож болдог. Гэхдээ би өөр уруулын модгаар бодож байгаа болохоор энүүгээр зүгээр хатраа өнгөлөд байж байгаа. Уруулаа бодохгүй бол ер нь бол би энэ өвтцэн юм шиг харагддаг. Тэгэхээр уруулаа бодож өнгөө жоохон сэргийн. За одоо миний уруулаа бодох гэж байгаа бодог болонгүй ийм уруулын бодог байгаа. Энэ бодог нь болохоор ээ найрлагамдаа ив дами хөвсрэлтийн эсрэг чийгшүүлэх дагуулсан. Мейкап туториал асуусан хүмүүс баг мейкап туториал болчихлоо. Таны нүүрнийхээ бодлондоо хэрэглэсэн бүх бүтээгтүүнээ Silky-гийн орл Монголь гэдэг газраас авсан. Надаа саяны бүтээгтүүнүүд бүгдээрээ амар ийм өсвөр насны охтуудад зориулсан, дөнгөж бодож эхэлж байгаа охтуудад зориулсан болохоор ер нь айгүй таалагддаг. Бүгдээрээ амар гүнгэн бүтцтэй. Юусэн ингээд нүүрэн дээр юм түрхцсэн юм шиг мэдрэгдэхгүй гэсэн. Бүтээгтүүний үн тэгээ хаан зардаг талаар бол энэ инстаграмаас DM бичиж асуугаарай. Хувцас өмсөд эргээд болцгаая. Тэгээд хувцас өмс харуулна гэчээд хувцас өмснөө бичлэг хийгээгүй байдгэм. Тэгэхээр дараагийн хэсгийг үздэг.
Ариг намын дараа ирсэн байна. Юм гээд гадаа хүлдэж өгөх гээд хамгийн ойрхон байсан хоолны газар руугаа ороод ирсэн байна. Тэгээ сая өвн ээж дэлгээ авсан. Яг дэлгээ авч явахдаа дэлгүүр дотор блог хоёр юм байна. Тэрийгээ. Миний хатар ямар аир уламжлалт ирэв. Тэгээ үрээ дайм болсон. Яй та. Яхан соёлын шок болчихсон ба. За. Тэгэхээр ээжид ямар бэлэг авснаа одоо харуулъя. Би амар тэний яг ээжид бэлгээ авч байгаа яг газрынхаа бичлэгийг хийх юм мартсан. Бүрс яг бэлгээ авч байгаа бичлэг бол байхгүй. Гэхдээ юу юу авснаа та нарт харуулъя гэж бодлоо. За нэгдүгээрт нь ээжид ийм хацар өнгөлөгч авсан байгаа. Ээжийн хацар өнгөлөгч нь дууссан болохоор хацар өнгөлөгч хэрэгтэй юм болоо гэж одоо хэрэгтэй бэлгийг авсан байгаа. Дараа нь олонгууд ийм праймер авсан байгаа. Ээжийн праймер нь бас дууссан тийм болохоор хэрэгтэй юм болоо гэж авсан. Ер нь бол хэрэггүй бэлэг гэж бол аваагүй. Дандаа хэрэглэхэр юмнууд авах юм бол тэр үнэ илүү таалагдах болохоор хэрэгтэй юм авсан байгаа. За тэгээд хамгийн сүүлийн буюу 3 дахь бэлгээр нь ийм нунтаг пудр авсан. Ингээд ер нь ээжийн бэлэг болсон. Тэгээд та нар бас тэрийхэндээ бэлэг авахгүй юу авахаа мэдэхгүй байвал хүслийн чагсаалт гаргуулж байгаарэ. Ээж энэ бид гурав ингээд хүслийн чагсаалт гаргаад тэгээд тэрэн дээрээ яг өөрийнхөө хүссэн имийг бичэн гут өөр бэлэг авах байгаа хүн нь хараад тэрийг нь авч өгдөг гэх юм. За тэгэхээр Анигийн бэлэг чихвч ээжийн бэлэг болоод саяны энэ ойлаа. Тэгээд 31-ний орой бэлгээ задлан тэр бичлэгээр уулзъя. Бай. Бидно. На. Дүрэ. Идүү.